Одоо бүхнийхээ өдрийн амгалан айлтгая. Бид баг сургуулийн 4-р багийн хамт олон байна. Миний дуу сонсогч нь уурснаа. Сонсогчийн зүгээр юм байна. За бид хэд судлагдхууны зарим агуулгыг гэрийн ажил гэрийн даалгавраар болон тоглоомтой хоцуулсан сурах нь гэдэг ихтгэл бицээ. За тэгээ энэ ихтгэлийн маань за оршил хэсэгт бол мэдээ монголчууд ажил хийх дуустлаа бас хэл устл гэх мэт тэр ажил хийж хүм болдог ард авч хүл болдог гэх мэт тэр хүүхдүүд ажил хөдөлмөрт сурууч мөн ирсэн оломжтой. Гэвч одоо техник технологи өгсөн зүнд хөдөлмөрийг өнгөрчлөлт автомат хэрэгсэл маш их ихсэн. Хүмүүс орон сууцны амьдрах болсонтой холбоотойгоор хүмүүсийн ажил хөдөлмөр нь хийх нэрс багассан. Хөдөлгөөн хязгаарлалт болсон байгаа. Энэтэй холбоотойгоор хүүхдүүд ч гэсэн хөдөлгөөний төвтөлд орж хэртийг саргалттай, залхуу урах, ялангуяа сурах хэдхэн дуурч байгааг багш нар бид ажиглаад за тэгээд хөдөлмөр чөлөөтэй эрүүл зөв сэтгэлтэй ирэн бол төлөвшүүлэх чухал юм аа. Энд бид багш бидний үүргэлтүгийн нэгэн даяар асуудал болоод байна гэдгийг олж харсан. Дараагийн слайд явуулж. За маань зөвхөн сонгосон үндэслэл маань юу юм гэхээр шинэ Монгол баг сургуулийн 1-р талбарын гэрээ ажил гэрээний даалгавар хөтөлбөрийг хэрэгжүүлээд үр дүнд хүрсэн. За баг ангийн сургуульд үргэлж хөдөлгөөнтэй байх, тоглох хэрэгцээ сонирхол асар их байдаг. Эндээс үндэслэн хичээдэр үүсэн агуулга тоглоом болон амьдрал ах хөдөө хэрэглэн мэдлэг чадвараа баттай болох талаар бид ярилцаад 3-р ангиас нэхэл хичээлээр үүсэн мэдлэг чадвараа гэрээ ажил гэрээний даалгавартай холбон батлахын тулд судалгаа хийж гисэн. За энэ судалгаа маань юу гэхээр судлагдхууныг ямар тоглоомтой, ямар ажилттай холбож гэрийн даалгаварт өгөх вэ гэдэг энэ судалгаа байсан. За тэгэд бидний төрөний төгсгсөн ангийнхаа хэрэгжүүлдэг байсан. Одоо 9-р анги хүүхдүүдэд хэрэгжүүлдэг байсан. Хүүхдүүд өөрсдөө гэрийн даалгавар олж сонгож хийдэг байсан. Энэ аргыг үндэслэлсэн. За тэгэд 3-р анги хэрэгжүүлсэн ажлаа 4-р ангид агуулгыг өргөсгөж болохыг судалж багаа. За энэ өгүүлсэн бичих гол онлын үндэслэл маань юу вэ гэхээр зургийн мэдлэгээний доктор шинжлэх ухааны гарагийн талбарт Нянтаг багш хүүхд багчуудыг аль болох багаас нь ажилсаг хөдөлмөр зан чанар эзэмшүүлэх нь чухал бөгөөд ингэж чадсан хүүхд том болоод ямар ажил мэргэжилттэй байхаас үл шалтгаалan эрхэлсэн ажилд эзэн байж ад жаргалтай амьдрэх нь бол хууль юм аа. Сурагчдаа аль болох биеийн хөдөлмөр хийлгэх, биеийн хөдөлмөрийн агуулга гүрэг тэдний бие бялдар мэдлэг ухамсар туршлагын үйлс төрлийг дагуулсан аажмаар өргөжн гүнзгийж байх үүсэл зохион байгуулалтын үр дүнтэй гэсэн үзэл баримтлалыг онлын хамтлал болгосон байгаа. За тэгээд бид ярилцаад ер нь бол хүүхдэд тохирсон ажлыг нь хийлэг гэр орны ажилд оролцуулах нь хүүхдийн төлөвшөлт бол дараах нөлөөллийг үүсгэнэ гэж таамаглаж төшөлсөн. За багаасаа хариуцлага хүлээж сурна. Хийсгэж сэтгсэн ажилтнаа бусдад хамааралтай байхад бол бусдад анхаарал халамж тавьдаг болно. Өөртөө итгэл нэмэгдэн хувийн цахилаг баттай болно. Өөрийгөө удирдах сурна. Цаг зовоо мэдэрч аянда цагаа зохицуулж чаддаг болно. Гэх мэтлэнгээр хүүхдийн төлөвшөлт нөлөөлнө гэж үзэж ийм таамаглал төшөлсөн байна. За тэгээд хэрэгжүүлсэн арга зүй маань энэ 7 дэчил явстай 7 хоног үдсэн агуулга ямар гэрээ ажил ямар тоглоомтой холбогдож болохыг судлаад тэгээд багш нар сурчдаа даалгавар өгөхдөө өөртөө ихэнх туршиж үзээд үр дүнтэй үгүй юу гэдгийг ярилцаад тэгээд сайжруулад тэгээд даалгавраа өгөөд үр дүнгийн тооцдог. За өнгөрсөн хичээлийн жилд 2020 онд ковидын улмаас бүх нийтийн 20 цагийн үед сурагчдад маань цахимаар суралцах болсон. За энэ үед сурагчдад маань ямар байдалтай хичээлж байсан бэ гэхээр тэл хичээлээ үзэх, классрумээр багшийн бэлтгэсэн видео болон ПП хичээлийг хийж жинхэнэ утгаараа бидэн суралцж байсан. Энэ нөхцөл байдалд бид нар бодит байдалтай дүгнэлт хийгээд сурагчдын сурах идэвхийг яаж идэвхжүүлэх вэ гэдэг ярилцаад сурагчдынхаа нас төхөө онцлогийг харгалзан үзэж судлагдхууны агуулга гэрийн ажил гэрийн даалгавартай холбож тоглоомын арга зүгээр баяжуулан заасан байгаа. За өмнө нь баг сургуулийн хэмжээнд сурагчдаа сонсогдож байна уу? Сайхан сул юм чанга яргал. За. За өмнө нь баг сургуулийн хэмжээнд судлагдхууны даалгаврыг хүүхдүүд хэрхэн гүйцэтгэж байгаа сонирхол болон ачааллын зэрэгтэр судалгаа хийж үзээд
7 хоногийн баасан гарагт унших бичих бодох биш гэрийн ажиллаар дамжуулан агуулгыг судлах зорилгоор өгдөг болсон нь сурагчдад сонирхолтой эцэгхийн талархлыг хүлээж улмаар өнгөрсөн жил боловсралт хэлбэлтэй хамтран сонирхолтой гэрийн даалгавар гэдэг контентыг бэлтгэж улсаар нь даяар туршлага хуваалцсан байгаа. Харин манай багийн хувьд энэ үйл ажиллагаагаа тоглоомын арга зүгээр баяжуулан заасан нэлийн үр дүнтэй байсан. За эдгээрээсээ танилцуулахад за математикийн хичээл дээр байршил хөдөлгөөн гэдэг хичээл дээр онгоц бодох тоглоомор хичээлээ зохион байгуулсан. За энэ хичээлээр хүүхдүүд бол босоо хэвтээ тэнхлэгээ зурх цэгийн байршлыг тэмдэглэх чадвар эзэмшдэг бол энэ хичээлийг хийснээрээ хүүхдүүд хичээлээ гэр бүлийнхэн гишүүдтэй хамтарч хийх, таамаглах, тооцоолох чадрууд нь илүү суралцсан амжилттай байсан. За математикийн нэг чигийн хөдөлгөөн гэдэг хичээл дээр багш видео бичүүлээд одоо энэ слайд дээр харагдаж байна. Замаа хийгээд яг хүүхдийг тоглох боломжийг олгосон. За энд бол багшийн зүгээс өгсөн даалгавар болохоор хоёр хотын хоорондох зай. Түүний 3/2 хэсэгт нь яваад шатхан авсан гэсэн даалгавар өгсөн бол хүүхдүүд аавтайгаа хамтраад анги дотроо челленж зарлаад, за харин ч бүр шатхууныхаа тооцоог хийх, савныхаа багтаамжийг олох бүр ажлын бодлого руу тооцооны бодлого руу оруулж баяжуулж одоо хийж байсан. Ангийн хүүхэд болгон аавынхаа төрсөн нутг руу аялын маршрут зохиож ингэж баяжуулж байсан нь бол энэ хичээлээр харагдаж байна. За дараагийн математикийн хичээл болохоор дугуй диаграм бас л хүүхдийн тоглох хэрэгцээн дээр суурилж хийсэн байгаа. Сургуулийнхаа гадаа талбайд цементэн дээр шохоо дээс ашиглаад хэрхэн дугуйг зурх вэ? За тэгээд дурын газруудад нь өнгөр цэг тэмдэглээд радиус, диаметр, хөвчийг олох даалгавар боловсруулсан. Энэ хичээлийг хүүхдүүд маань гэрийнхээ ойролцоох талбайд хийх юм уу? Эсвэл гэрийнхээ шалан дээр хийж сонирхолтойгоор гүйцэтгэж байсан нь хүүхэд өөрө биерээ хийх нь үзэж сонсож хүлээж авахаас илүү үр дүнтэй байгааг ажиглагдж байна. За монгол хэлний хичээл дээр муурын байшин гэдэг хичээлээр цохолоор өгүүлэгчийн болон баатрын үгийг ялан унших чадвар эзэмших байсныг гэр бүлийн тоглолт болгох санал тавихад хүүхдүүд маш их бүтээлчээр ажилласан. Өөрсдөө жүжиглэх, баг хийж гэрийнхээ сонхны хөшгөний өмнө театр үүсгэх, за гэртээ байгаа тоглоомоо ашиглан жүжиглэх гэх мэтэр их бүтээлчээр ажиллаж байсан. За хувцаслалт, нүүр хувиргалт, тайз засалтай ач холбогдол өг, гэр бүлийн гишүүдэд оролцуулах, цагийг үр бүтээлтэй өнгөрүүлэх, эцэг эхчүүд нь хүүхдэд цаг гарах гэсэн олон давуу талууд энэ дээр ажлын аж дээр ажиглагдчихж байсан. За ман бас зургийн хичээл болон монгол хэлний хичээлийн интеграц хичээлийг бэлтгэж, нэг удаагийн хичээлийг бэлтгэж үзсэн. За энэ нь болохоор хүүхдүүд телевизийн мэдээ бэлтгэх, яг цаг үеийн ковидас хэрхэн сэргийлэх вэ гэдэг байсан боловч хүүхдүүд өөрснийхөө хоббигоор дуртай янз бүрийн спортын танин мэдхүүн цингэнт нэвтрүүлгүүдийг бэлтэж ирсэн. За энэ хичээлийг хийх явцдаа телевизийнхаа хүрээг хийх зургийн багшийнхаа заавраар монгол хэлнийхээ хичээлэр бол цэг таслалын дагуу утга гарган унших гэдэг чадвараа хөгжүүлэн ажиллаж байсан. Энэ үеийн хүүхдүүд мэдээгээ телевиз, YouTube болон олон их сурвалжуудаас бэлдээд телевизийн дикторийн хэмжээнд хувцаслалт, дуу хоолой мэдээгээ унших чадварт илүү их анхаарч байсан нь бидний энэ үйл ажиллагаа бас цохистой хүүхдтэд хүрч байгааг ажиглагдсан. Энэ мэтэр бид 13 хичээлийг 3 дугаар ангидаа зааж бэлтгэж сургахтаа гэрийн даалгавар, гэрийн ажил зэрэг судлагтгуунтайгаа холбоод тоглоомын арга зүйгээр холбон заасна нэмэрхүү үр дүнтэй байсан. За 4-р ангид ороод бид 3-р ангид хийсэн гэрийн ажил, гэрийн даалгаврыг үргэлжлүүлсэн өгчөөсөн. За тэгээд 4-р ангид энэ хичээлийн жил нийтдээ 24 ажил төлөвлөсөн. За энэ зүйлсэн дээр бол цог хэд ажлыг жишээ олгож харуулж байгаа маа. За ингээд жишээлбэл 4-р ангид гэрийн бол өрөөнийхөө хаалгыг цэвлэх даалгавар өгсөн. Гэхдээ энэ даалгаврыг математик хичээлийн тэгшин зэрэг параллел бидний гүйцэтгэл дугуйн талбайг олох энэ агуулгатай холбож өгсөн. Тэгээд хүүхдүүд гэрийнхээ хаалгыг, өрөөнийхөө хаалгыг, ширээнийхээ давцсан гэдэг зэрэглэхтэй гүйцэтгэл дугуйн талбай болоод, за би нэг тэнцэнт дисметр квадрат талбай цэвэрлэж эхлэе гэдэг ингээд өөртөө сэтгэл хангалуун байх нь харагдаж ирсэн. За бас семестр харшлыг даалгавар гэдэг бол манай монгол хэлний хичээлийн заавар бичих гэдэг агуулгатай холбогддог. За бас монгол ёс хүмүүжил хичээлийн уламжлалт хоол хүнс гэдэг нэг хичээлтэй холбогддог. За тэгээд хүүхдүүд семестр харшлыг
хийгээд сурхаас гадна заримтай гаршил хийчихэд зааврыг өчөж ангийнхандаа юм уу багштай тайлбарлаж ирсэн. За тэгээд давхар юм суралцсангаа ингээд ажил хөдөлмөр хийх нь хүүхдэд илүү сонирхолтой, дур сонирхолтой болдог байдлаар ажиллагдсан. За ингээд 24 даалгавар хийгдсэн байгаа. За дараагийн слайд та. За та бол гэр ажил гэрийн даалгавар 3-р ангийн даалгаврыг 4-р ангид хэрхэн яаж өргөсгөж өгсөн талаар мэдээг хэлье. За энд болохоор нийт хүүхдүүдийн хийсэн ажлуудыг одоо 5 төрөлд хуваагаад, за ингээд 5 төрлөөр 3-р ангид бол шал угааж, шигтэй цэвэрлэгээ хийдэг байсан бол 4-р ангид бол өрөөний хаалгыг цэвэрлэх, ширээний давцан гарчих. За тэгээд ариу тахлын уусан бол өөртөө бэлтгээд шигтэй цэвэрлэгээ хийх, гэрлийн унтраалга, арчил цэвэрлэгч их жишээгээр ингээд агуулга бол өргөсөж эхэлсэн. За дараагийн слайдыг явуулчих. За энэ 5 бүлгийг бид ингээд харьцуулж үзэхэд 3-р ангид жилийн эцэст авахд гэрийн ажил гэр цэвэрлэгээ 82% гүйцэтгэлтэй хийж байсан бол 4-р ангид ихний хавчлал 93% гүйцэтгэлтэй ингэж хийж ирсэн байгаа. Одоо бид нарт хийж байгаа бичлэгээ, тэгээд эцэг эхчүүд нөгөө дадал хэвшил болж байгаа байдлыг бол бид нар мэдээлж байгаа. За одоо юм угаах чадвар нь бол ягаад 4-р ангид байхгүй вэ гэхээр одоо 3-р анги жилийн эцэст ийм хөвтэй байсан. Одоо бидэд ирэх 7 хоногийн баасан гарагт, тэрний дараагийн баасан гарагт энэ даалгаврууд мань өгөгдөх учраас энд бол хувь нь гарч ирэх байгаа. За ингээд гэрийн ажил гэрийн даалгавар хичээлтэй холбосноор ямар төгөлтөнд төрсөн бэ гэхээр бид тухайн сурагчийн ажил хийх ур чадвар сайжирсан. За тэг би чадж байгаа гэх итгэл урам дээшилсэн, бусдтайгаа амжилттай хаваацж тайлгнадаг болсон, найзаараа барахж бас бусдад урам харилдаг болсон. Иймээс агуулгыг гэрийн даалгавар гэрийн ажлыг агуулга гэрийн ажил гэрийн даалгавар тоглоомын арга зүгээр ажил заах нь агуулгыг багцаж ажил хөдөлмөрийг өмнөж тухайн ажилдаа дур сонирхлороо тухайн ажлаа дур сонирхлороо урамтай хийх ажил шилжүүлэх зам чанарыг төлөвшүүлэх зэрэгт их үр дүнгээ өгч байна гэж үзэж байна. За тэгээд манай багийнхан бол жил бүр үе үеийн багш нар гэрийн даалгавар гэрийн ажлыг өөр өөрийнхөө сонголт хийлгүй баг сургалт хэрэгжүүлдэг тогтсон хөтөлбөртэй болгон зүйтэй байна гэж энэ санал тавьж байна. За та бүхэн баярлалаа.